할아버지, 나 몽골 갈라고. 무시라고? Та миний бодож байгааг бодож байна уу? Чи бас миний бодож байгааг бодож байна уу? Тэгвэл чи яг одоо Солонгосоор ял. Дүү нь тэгж хайр сэтгэлээ худалддаг биш. Чи битгий эргүүтэд байгаа чи. 혼자 여행 가도 괜찮겠어? 여자친구가 기다리고 있어. 이 녀석이 그 녀석이. Сум руу зүглэх юм бол манай дэлхийгээс зайлаарай чи. Болчихж байгаа юм шүү. Зээ. Би чамд хайртай хүн байхгүй юу? Чи саранд хэр их хайртай вэ? Love you too how? 사랑하지 말어. 사랑하지 말어. Аа, чи тань ганц мал маллаа авч гарчаагүй шүү дээ. За юу байна өдрөө? Та юу вэ? Би өрхтөө хүнд охиноо өгөхгүй гээд амлачихсан. 근데 여기 너무 이쁘다. 사랑해 солонгос найз. Өш альсууд энэ хугацаанд чинь самар даваа явчих уу? Хуримаа хийцэн гэж ойлгоорой заа. За. Бүсгүй хүний хувь заяа ийм л байдаг. Миний охин цоо сэргэлэн байгаарай. 좋아? 난 콜라, 난 맥주. 나도 뭐든 좋아. Би чамд газраа ч өгөхгүй, охиноо ч өгөхгүй мэдв. 여기 여기. 차차 여기 자자. Гүм сайхан өдрөө ярихгүй. За би явчихаад ирье. За амжилт ой. 슬퍼하지 마, 사랑. 난 꼭 시간 맞춰 갈 테니까. Тийм үү? Тийм штэ. 여기가 어디지? 우리 집이잖아. Сараа. Хоёулаа маргааш хуримаа хийнэ. Эзэн нь мөнгө, эд нь хэврэг байгаа юм нэ. Дүү таны ёстой 4 хоног харгалсан шүү. 조망만 해가지고. 오빠 나 정도면 농담이지. 이미 얘기 다 끝났어. 아버지! Охин надад өгч. Юу буцаад байгаа юм чи? Ой хүүхдүүд ээ. Тэр нэг зөндөө олон машин ирж байгаа харагдах юм. 이제 몽골 여행 갈 준비 됐지? Зүрхний сараан уран сайхны кино бүх кино театруудаар.